баян өндрөө даран өвгөл нэрдүүлж зуун жилийн түүхийг батгалсан Өвөр ханга аймгийн баян өндөр сүмүүсэн байгуулагдсны түүхэн ярвалдарт зуун жилийн ойн баяр наадам эхлэхэд бэлэн боллоо. Эрхэм хүндэт наадамчид, эрхэм зочид гээчэд та бүхэндээ Өвөр ханга аймгийн баян өндөр сүмүүсэн байгуулагдсны зуун жилийн ойн их баяр цэнгэл наадамдаа хүлэг морин хурдан хүчит бүхэн бяртай мэрэгэн харваачтан цэцтэй дэлгэр сайхан наадхын үлсийтэй өрөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлээ. Зинхэр тэнгэрийн хээлэнд алтан нарыг аргамжиж цэцэг мэлмэрсэн тал дээр асар майхан алгадуулж цээж дүүрэн баяр холын сайхныг зөгнүүлэн цингэд баярын дээд Монгол наадам эхэлж байна. Хуур хуурийн аялгуу хүн сэтгээр өртөөлж Улсын дэмбиний шиг хурмстын цээлэр цангинж хурдан хүлэг морд чиг хайчлан сурталзж хов өрөөлөөр цалиган баян өндрийн наадам эхэлж байна. Улам гүндэн тунгалаг шиг өндөр тэнгэр цэлмэд уужуу холдон мэрэлзэх хадган зэрэглээд цэнхэртэд урт энэ дууны шуранхай агаар сансраар өртөөлж уухай цэнгэлийн дээд Монгол наадам эхэлж байна. Өндөр сэрмэн динжийн өвс цэцэг хэнзэлж өртөө сэлүн холдоо адуу мад багширч өргөн олон төмний сэтгэл санаа тэнгэр өнийн заяа торны Монгол наадам эхэлж байна. Хусуур сойтой уяачдаг хүлгийн сүүл шуулсан хурдан морины хүүхдүүдэг ин гон дуу хадаасан Зодог бүсэлсэн бөхчүүд тэнгэр мөрдөн ханхайсан Зод баярын дээд баян өндрийн наадам эхэлж байна. Ховилган цагаан салхиар асрын цацаг шаширлуулж Хурмастын цагаан үүлээр улсын тэргүүн илбүүлж Хурсан олон наадамчдын бэлэг дэмбэрлийг дэвэргэн Хуур дуугаар цалгиж баян өндрийн наадам эхэлж байна. Эрхэм хүндэт наадамчдаа тусгаар Монгол улсын төгс үндэсний бэлгэдэл Монгол төрийн далбай гэрх ёслолыг Монгол улсын арслан Бандийн Ганбаатар Монгол улсын гавьяач жүжигчин Дондгийн Ганбаатар үйлчилгээний гавьяач ажилтан Довчин Сүн Хэд хамгаал өрхий газрын Дэдарга өгөөд Захиргааны удирдлагын хэлсэн Дэдарга Баригадын генерал Дашцевгийн Мөнгөнжин Монголын бурхан шашны их сургуулийн дэд захирал проректор доктор Бируцны Шамбал нар мандуулна. Дайчин Баатар ирс андгаа тангараг өргөхтөн далбаанда сүгдэн байж магнайдан адис хүртэдэг урвшгүй үнэн чин баталгаа чигч шударгун билэгдэл улс Монголын сүлд төрийн алтан далбаа. Өвөр ханга аймгийн баян өндөр сум Сумтагаан жицуу, нас жицуу, сургууль, саруул зам нэглээс улс аймагтаа нэртэй төр нийгэм, цэрэг, аж үйлдвэр, соёл үйлчилгээний зүтгэлтнүүд, эрдэмтэн зохиолчид, алдартан гавьяа натнууд, аваргамчид, сайлчид, туурчид, алдарт манлаа уяачид, хүчит бөхчүүд дөрөн гарч төрлөг нутгийнхаа алдрыг дархалж цөмөн олныхоо махцыг өтөөж ирсэн. Хөгжил дэвшлийн хурд хөдөлгүүрийг эргүүлсэн хөдлөмөр чичээнгүй ард олон 100 жилийнхэн зузаан түүхийг бүтээсээр төрлөг нутгийнхаа түүхт 100 жилийн ойтойгоо золгож байна. Сүүлийн хэдэн жилийн дотор манай сумын сургуулиас улсын олимпиад, жуда бүх хөнгөн атлетикийн улсын авраг шалгуулах тэмцээнээс дараа дараагаар медалтнууд төрж, Сагсан бөмбөгийн армийн авраг баг шалгарч, цэцэрлэг, эмлэг, банкны тооцооны төвүүд, аймгийн тэргүүн, цаг уурын өртөө улсын тэргүүнээр өргөмжлөгдөж, баян дүрт үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага болгон аймагтаа Барагтай аймгийн шилдэг улсын тэргүүн болж байгаа нь бахархалтай. Гавьяатууд алдартнууд нь ганц нэгээрээ биш хэдэн арваараа төрж улсын мэргэн болон аймгийн тэргүүн байр, дэд байрын шагаан харваачд, ахмад бөхчүүд, өсвөр үйгүйш жил дараалан мэндэлж, угсаагаараа аймгийн наадмын төрөө бүх улсын наадмаас начин золдон тодорч төрлөх сумынхаа тэгшөн жилийг баян дүр сумын төрөл салбар бүртээ төгөлдөр амжилтаар угтаж байна. Сумын нутгийн удирдлагын засаг захиргаанаас ойгоо өгтөн мөрийн хөтөлбөрийн хүрээнд
өвсний бонд, хүнсний ногооны зор, махны хүргүүртэй зор, мал нятлагааны эцэг хөдөөг хөдөө аж ахуйн зохицуул байдлаар байгуулж, шинэ халуун усны барилга ашиглалтанд оруулж, хур хогтой байсан хогийн цэгийг ландфиллийн аргаар булшилж, шинэ хогийн цэг үүсгэн тогтжуулж, эрчим хүчний дэд станцын өргөтгөл хийж, хүн эмнэлгийн эмнэлэгт шүдний кабинет байгуулж, хүүхдийн тоглоомын талбай тогтжуулж, ухаалаг хутаг барьж, бөмбөгийн тарайлангийн 1500 га газрын 800 талбайг даг гаруйг эргэлтэнд оруулад байна. Сумын төвийн гэрэлтүүлэг камержуултыг 3 дахин нэмэгдүүлж, аймгийн төсвөөр дотоод сургууль байр, дотоод цэцэрлэг, соёлын төв, багийн төвийн засвар үйлчилгээ хэсэгчлэн гүйцэтгэж ажиллаа. Эдгээр бүтэн байгуулт үйл ажиллагааны төсөв төртөг бараг тэр бум холдовсон байна. Эрдэнэ төвлөрийн нийгмийн хариуцлагын хүрээнд боловсруулалтын байгууллагын ариун цэврийг цэврийн ба цэвэрлэх байгууламж буюу цэвэр бохир усны инженерийн шугам шүлжээний асуудлыг бүтээн байгуулалт хийлээ. Мэдээлэл холбоо сүлжээ хязгаарлагдсан хариуцлагатай компани шугамар холбооны шинэ барилгаа хүлээн авч Азийн хөгжлийн хөрөнгө оруулалтаар сумын эрүүл мэндийн төв улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шинэ сургуулийн барилга баригдаж эхлэж байна. Оо өгсөн ажлын хүрээнд Улаанбаатар хотын нутгийн зөвлөөс боловсон нийтийн бизнес газар 12 хотын нутгийн зөвлөөс хүндэтгэлийн хаалга барьж байгууллаа. Унган нутгийнхаа урагшлах хөгжлийн төлөө засаг захиргаа нутгийн удирдлагатайгаа нэгдэн нийлж бүтээн байгуулж сум орн нутгийнхаа өнгө төрхийг хамтаан бүтээж байгаа нийт иргэд айл өрх албан байгууллага аж ахуйн нэгжүүдэд талархаж байна. Төрлөг сум байгуулагт сум сургууль байгуулагчны 100 жилийн ойгоо тэмдэглэх үйл ажиллагаанд хандив дэмжлэг харамгүй өргөж итгэхийн оролцсон нутгийн малчид харьяат уугуул суугуул сумын албан байгууллага бүхий итгэх оролцоогоор баяр наадам хүндэтгэл ёслол багтам сайхан болох болтугай. Эрхэм нутгийн зон олон мэн уйсан хүлгэн хурдан дэвсэн бүхэн хүчтэй харамсан сумын мэрэгэн байж дэлхийн дэлгэнсэн дэлгэр зууны наадамдаа дэнж өгтөйтл сайхан наадаараа. Өвөрхангай аймгийн Баяндэр сум сургууль байгуулагдсны түүх 100 жилийн үйл ажиллагаа, баяр наадмын үйл ажиллагаа ийхүү эхлэж байгааг уламжилж байна.
Гадаг үний хошуу энх хамгалангийн 31 он 1692 онд анх байгуулагджээ. Манжийн захиргааны үед 1692-оос 1911 онд халахын Умард замын баруун гарын эхлэлийн хошуу болд хаант улсын Монгол улсын үед Дүшэтхан аймгийн далаа гүний хошуу Ардын засгийн үед Богдхан уулын аймгийн Баян өндөр уулын хошуу хэмээн нэрлэж байжээ. Тулгын гадыг асааж бай. Хан залбирдаг нутгийн шүтэн уулс зүйгийн алтан савдагтай баян өндрийн уулс жавхалтай. Таны цагаан цэцэг салхин аясаар найгах талын Монгол орны уул усан үзэгслэнтэй тавлын заяаны харгууд оноч төрсөн нутгийн таалын шүтэн болсон баян өндрийн уулс нь жавхалтай.
Сумын сургуулийн шоу 1924 оны 11-р сар Ардстайн голын хөвөнд хөдөлгөөний бууц гэдэг газар тавигдсан бөгөөд 24 сурагчтай 2 гэр бүл байгуулагдсан. 1927 оноос хөдөлгөөний бууц өнгөтийн үзүүр бууц өнгөтийн өвөлцөө зэрэг газар сэргийн сүршиж байсан. 1934 онд Сарам байшин гэдэг хошуу тамгын газарт баян өндрүүдийн хошууны тамгын газар гомбол хүмээх газар төлгөрөн сүршсэн байна. 1934 онд дөрвөн жилийн сургалтад сайн дурын баг зэрэг 10 орчим сурагчтай 1956-аас 1967 жилийн дунд сураг байв. 1959 онд 6 сард татан бүгдэж 900 сумын зэрэг баг баг сургууль болсон байна. 1968 онд үнд сураг байв. 1975 оноос 635 сурагчтай 19 бүлэг 24 багш 14 ажилтнтай болж өргөжин өдгөө Сүн жилийнхэн ойг хэмдэглэж байна. Take it.
Thank you.
хагас анхаараа аяар аярхан дуулангийг үздэгээ аавс ээжи хоёр томчоо ярьж хөрөвд ирмэр болдгоо нутга санаа уйрдаг сэтгэл мээ намар ороог брошиг цусрдаг нутга санаат үлдөө сэтгэл мээ би нутга санхара айс хүндми мөнхөрөөт айдыр айдыр хүн дуусамж гэрэлтээ айс хүн бодолмин хөнгөн бүнийг та нутга сана уйрдаг сэтгэл мээ намар оройн дуусыг цэсэрдэг нутга санаат үлдөг сэтгэл мээ сүч эрийн цэн төрж эргэм залуу барон хизгаард цэргийн алманд татагд мордва
эртний сайхан хувийн өрөөлөөр эзэн богд Чингис хааны хаан гал годонхийг залгамжлан тэнгэр газрын дундах тэнүүн сайхан Монгол нутагтаан хүмүүний цаяг оноч төрсөн эгнэшгүй өндөр хувь тавилан бахад ёо. Цэцэн
нэрэнтийн сургаалаа Эрдэнэ эдэн дэлгэрсэн Цэцэг нь гоёлтай уулстайга Эх орно сүмдэрэг үүсэн Хүлгийн шандас хүчний хүлгийн Ich noch tat mir
Арилжаа хатар салхитай асар тэнгэрийн доогуур алсын ходоос хөөрөх баян өндрийн уулс нэг зэргийн дундассан гал шиг цорлзох хүйцэд бүсгүй шитэй баян өндрийн уулс. Амар мэндийн хадаг дэлгэж барьсан юм шиг алдсан их хөхөмдөг баян өндрийн цэнхэр уулс. Албаа зэр бэгшүүдээр дотроосон гэрэлтэн харагдах амин шүтэн болсон баян өндрийн цэнхэр уулс. Хадид өндөр байцад арвын эгэр дүүлсэн гараа булаа мүзэгсдэг баян өндрийн цэнхэр уулс. Хормой бидийг цэцэг шүүдэр харшуулж жингэнсэн хотын шүтэн болсон баян өндрийн цэнхэр уулс. Зуны гурван сарда өнгийн цэцгээр хэлсэн зүрх хуарын үзэгсдэг баян өндрийн уулс. Бид төргийн орчлонд оноч унсан дам баярлам мэн дамрын хадаг баян өндрийн уулс. Thank you.
Монгол улсын арслан Баяндин Ганбаатар 1980 онд Монгол улсын начин 1985 онд Монгол улсын аварга Хадбаатар 97 дөрвөлж Монгол улсын арслан цол хүртжээ. Oh,
Ховата шансы бурсу, асуны рустрах сгуре. Thank you.
ардам Эндэр яваныз нэхэн хэмэр дундаза Сүнээл байгаа дүүш арвагүү Шилдэйм бобдо, шилдэйм бобдо Сүнэж яваа чон шигээ Эргийа хүү шилдэйм бобдо Сүнээж байгаа дүүш арвагүү Шилдэйм бобдо, шилдэйм бобдо Сүнэж яваа чон шигээ Эргийа хүү шилдэйм бобдо Шилдэйм бобдо Цэг зайча санхэдэр Зул хонгри зайхэн үнэр цэнгэл бэртэр Бандзуд хавдэг шигээ Дэндэн цэстэр Бэндэг цудэр шигээ Хэнамэн эвшэгтэр Сүнээж байгаа адүүш арвагүүд Шилдэйм бобдо, шилдэйм бобдо Сүнэж яуа чон шигээ Эмэгийо хүү шилдэйм бобдо Шилдэйм бобдо, шилдэйм бобдо Сүнэж яваа чон шигээ Эмэгийо хүү шилдэйм бобдо Шилдэйм бобдо Эрэг дуржир болтлаа
Өвгдэцийн өвөг соёлын голом төрсөн өвөрийн сайхан Хангай аймгийн Баян өндөр сум тулгаан ширлэж галаан бодраасан түүхт 100 жилийн ойн өдрийн амар омглон 100 насалж буй өвгөн буурлахан өөрийн болон өргөн түмнээ төлөөлж оодууд нь өргөн дэвшүүлэн айлтгая. Гурван цагийн хэлхээсэнд гондож гандаагүй нутаг минь тулгын гурван чулуу шиг туж боломжсон голомт минь өргөн үүдээ нээж өтгөс буурлаан хөндлж өндөрт дөрөөн дээдлж урамшуулж ирсэн түүхийн улбаатай билээ. Зуун зууны өрөөдөөр зулай зулайгаан гişгэх он жилүүдэд эвтэй найртай элэг бүтэн элбэг хангалуун энх тунх өдөр өдрөөр өөдөлж сар сараар сайжирч жил жилээр жигдэрч он ондоон дэлгэрч олон уяар эн жаргаж яваарэ миний хөхтүүд. Ведь мне хочется того, чтобы сон.
баста мөдөр нөгөө нөгөө чигтээ бодо хута айлган өдөр босын сүрдөө байн нотор алай гүнэн хошин нотор даяр бидний онгон нотор болын хүсін дагшин нотор бодын дэжид ошин нотор хорон түмөн адын нотор хундан нөгөй дэчин нотор хүнэн сүрдөө байн нотор хүнэн дэчин өлхи нотор Аннара жигүндэ маннам хиттүрсэ Ханна хамамуды үүдэм хайрон Үнчитарган ару хүрдэм зүдэрсан Асасгадэйн гилбад хамуда Улсын арслан Ганбаатар улсын начин Довчин Сүмбэнар айчлан орж ирнэ. Арслан начин хоёрлаа хамтдаа Цэрэн Доржийн Алтан сууд 11 настай Өвөрхангай аймгийн Баяндар сумын 5 дугаар багийн малчин Цэрэн Доржийн Алтан сууд Тайкондогийн спортоор 3 дахь жилдээ хичээлж байгаа. Эх орон болон хилийн чанад олон томоохон тэмцээн уралдаанд төр үзсэн. Монгол улсын Арслан Ганбаатар 1985 онд Монгол улсын төрийнхөө их наадамд 9-5 дөрүүлж Монгол улсын Арслан зал хүрсэн. Улсын начин Довчин Сүмбэ 2024 онд төрийнхөө их баяр наадамд цодгож улсын начин залыг тус тус хүртсэн байна. Эл сүүдэ шуусан хурдан
хөдгөмөрд эвэн нисэг чигүүр тийшг хадин хадин шунгаад нар хүрдэг шигсэн өдөртийн сайхан өдөр найрын дуу ихшгэлэн Монгол наадам эхэлж байна. Ойхан Замбу ТВ наран мөхтөлгүй мөнхөд мандах уудам энхэн орчлонгийн уул усан үзэгслэнтэй үзэгслэнд сайхан уулсаас амин зүрхэнд ойрхон үсээ тэнгэрт наадуулсан баян өндрийн уулс жавхлантай. Улаан тэргэл сар дүүрэн тэргэл мандах уудам Монгол орны уул усан үзэгслэнтэй тэнгэрийн багн улсаас амин зүрхэнд ойрхон энгэрийн алтан шүтээ баярын баян өндрийн уулс жавхлантай. Одоод баярын төв талбайд баян өндөр сумын төрийн байгууллагуудын баярын жигсаал албан байгууллагуудын жигсаал орж ирнэ. Дүүлээ цагаан салхи айсч намсаад сэвших дүүгээ халуун зуны уул усан үзэгслэнтэй үйлээ датхан залбирдаг нутгийн шүтэн уулсаас зүйлийн алтан савдагтай баян өндрийн уулсан жавхлантай. Таны цагаан цэцэг салхины айсаар найгах талын Монгол орны уул усан үзэгслэнтэй тавилын заяаны харгуйд онож төрсөн нутгийн талын шүтэн болсон баян өндрийн уулс жавхлантай. Одоо эрхэм хүндэт наадамч олон тавхны юм. Баяр наадмын мэнчилгээ төвшүүлж үг хэлэхээр улсын гэрлэн гишүүн Субатрийн эрдэн олд хүрцэгэрсэн байна. Эрхэм таныг дайснаа хүндэтгэн өрийя. Монгол орны 400-800 хөст Монгол соёлын алтан аргамж амьд хүйн холбоо болсон их сайхан орныхон соёлын бэлэгдэл энэ сайхан наад маань өргөн дэлгэр тэмдэглэж байгаа Өвөр хангай аймгийн Баян өндөр сумын 100 жилийн ойдоо энэ цасруулан наадмын тойргийг бүрдүүлэн сүүж байгаа нийт баян өндөрчөө та бүхэндээ түүхэн ойн мэнд 100 жилийн ойн өргөн мэндчлэгийг дэвшүүлж байна. Баян өндөр сумнаас төрөн гарсан улс их орныхоо нэрийг өндөрт өргөсөн олон сайчуудын үлгий энэ уул ус нутаг орныхоо нэрийг өргөж Монгол орныхоо хөгжил дэвшилд 100-ны турш үнцэнтэй хувь нэмрийг бүтээсэн хүмүүс хийгээд тэдний үр сад та бүхэн энэ өдрүүдэд сумынхаа шин цагт үүсгэн байгуулагдсны 100 жилийн баяр наадмыг дэлгэр сайхан хийж байгааг харахад таатай байна. Монгол улсын төр нийгмийн зүтгэлтэн дүндөө жанцангүй хоймор эзэлсэн байна. Монгол улсын олон сайхан гавьяат ардын цолтонгууд хоймор эзэлсэн байна. Нутаг усаа сансан олон хүмүүс хот хүрээ гадна дотноос хүрэлцэн ирж энэ сайхан баярын өдрүүдэд
бүхэн барилдуулж, мөрөн уралдуулж, эрхий мэргэн харваачдынхаа цэцгийг сорж, энэ сайхан зүлэг ногоон дэвжээн дээр хойч үедээ Монгол соёлын өвийг амьд халуун дарахлааг өвлүүлэн өгсөн сайхан наадам болж байна. Энэ даширанд сумын удирдлагууд, засаг дарга, иргэдийн хурлын дарга болон 100 жилийн ойгоон ёслол төгөлдөр зохион байгуулж байгаа нийт хүмүүст шин сэтгэлийн талархал илэрхийлье. Баян өндөр сум бол уулын сайхан, усны тунгалаг, ургамлын өнгөлөгтэй тийм сайхан орон. Миний бие энэ нутгаас төрөн гарсан өндөр далай гэдэг хүний ач охин Санжаа Сүрэн гэдэг хүний зээ охинтой суусан хөргөө хүн байгаамаа. Ингээд энэ нутгаас сонгогдсон их хурлын гишүүд маргааш хүрэлцэн ирэхээс өмнө бас хөргөө хүүгийн хүчийг үзүүлж та бүхэнтэйгээ хамтран наадаж байгаадаа их баяртай байгаа хэлье. Монгол улсад хүн нь эх орондоо эзэн хүн шиг аз жаргалтай сайн сайхан амьдардаг, ажлын байртай эдийн засгийн өссөн, бодлого нь цэгцэрсэн орон байлгахын төлөө Монгол улсын их хурлын гишүүд бас мэдлэг чадвараа сорин уралдуулан ажиллана. Энэ даширанд Монгол улсын их хурл засгийн газрын гишүүн Алтан Гэрэл болон Мөнх Тулаг, Хос Баяр, Цогтбаатар нарынхаа мэдчилгээг та бүхэндээ хэлэхэд таатай байна. Ингээд Баян өндөр сүмийнхаа 100 жилийн ойгоо баялаг сайхан тэмдэглэж байгаа та бүхэндээ Ойн Баяр наадмын мэндийг дахин хүргээд за өөрийн өвөө Санжаа Сүрэнгийн гэр бүлээс сумын удирдлагуудад бас хүндэтгэл илэрхийлж Баяр наадмын хандив өргөё. Ингээд засаг даргаыг хүндэтгэн өрж байна. Баян өндөр сумын засаг дарга чулуун шагаа тэнийг тайзна өрье. За ингээд та бүхний маань Монгол адууны аргамаг хүрдэн хурдан мордын ажнаан хямарыг шингээж мор болгон нь хурдтай байх болтугай 93 наадмын эрч хүчтэй бүхчүүдийн маань мэхэн нуран хүчин их байх болтугай цэц сорсон 93 наадмын нэг сур харвааны маань бас оноо мэрэгэн байх болтугай шагаан харваачдын маань бас цэц ондчтой мэрэгэн байхыг өрөөж Баяр наадмын мэндийг дахин хүргэе. Баян өндөрчүү та бүхэн маань тэгш дүүрэн сайхан наадаарай. Баярлаа. Одоо үргэлжлэн Баян өндөр сумын төрийн байгууллагын жагсаал баярын талбайд орж ирж байна. Дэл сүүлэл шуусан хурдан хөлгөмөрд Эвэн нисэх чигүүртний шиг халин халин шунгаад нар хур тэгширсэн өдрлийн сайхан өдөр найрын дуу ижигэлэн Монгол наадам эхэлж байна. Арал чацтай бөгчүүд элен халин дивээд арслан барсын адил үнэн хүчийг үзээд асар тойрон эргэх цовоо хүүхдийн гин гон алсын ус өндөлцөн Монгол наадам эхэлж байна. Сурын алтан зурхайд эрхий мэрэгэн харваачд сүү алдрын цэцээ сум болгон дон шившээд уухай уухай цэнгэлээр төмөн олноом бэлхэж уртын дуу өгшгэлэн Монгол наадам эгэлж байна. Их талын хэлэн дэх эрдний алтан шигтгэ эдээ ундаан илбэгтэй буян хурсан өлгий уугуул суугуул түмний минь жаргал баярын гээ унган төрлөх нутаг уянгийн цэнхэр баян өндрөө. Эгэ талын хэлэн дэх эрдний алтан шигтгэ эдээ ундаан илбэгтэй буян хурсан өлгий уугуул суугуул түмний минь жаргал баярын гээ унган төрлөх нутаг уянгийн цэнхэр баян өндрөө. Жаргалтай дэлгэр зунаар тааны цэцгэн цав цайсан 60 60-д мандах ёроолын сүүтэй говь хөрөн бор тэмээн омог үүсгэн дуурсан хөдөлмөр бүтээлийн дээд миний баян өндөр сумаа.
эрхэм хүндэт наадамчдаа ийхүү баяр наадмын нээлтийн үйл ажиллагаа энд хүрээд өндөрлөж байна. Эрхэм таа бүхэн минь сайхан наадараа